Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кобос. Сайн байцгаана уу хүмүүс ээ. Аюулслаг багш нэвтрүүлэгтээ тавтай морил. Одоо бүгдээрээ бяцхан аюулслаг найзтайгаа танилцъя. За сайн уу найзаа? Сайн. За чамаа хэн гэдэг вэ? Намайг Отгон баярын Оомал гэдэг. За найзаа, өөрийнхөө бүтээлийг үзэгч найзуудаа танилцуулахад бэлэн үү? Бэлэн. За тэгвэл найзынхаа бүтээлтэй танилцъя. Аах, найз маань бас гоё зураг зурсан байна. Энэ зургаа тайлбарлаач найзуудаа. Хин байгаа юм бэ? Энэ наана хоёр тал нь гүнж байгаа. Энэ л усын дагин, энэ Рапунцель гэдэг улс тустай охин. Аа. Найз маань яасан гоё зураг зурсан юм бэ? Энэ зургийг чи ганцаараа зурсан уу? Ганцаараа зурсан. Хөөх, ямар мундаг юм бэ? Найз маань ер нь зураг зурах дуртай юм шиг байна тийм ээ? Харин найзаа, одоо харин тайзан дээрээ гараад хавьяасаа үзүүлэхэд бэлэн үү? Бэлэн. Кубус гомлоос чамд амжилт хүсээд өөрийнхөө амттай, амин дэмтэй кубус ундагаа бэлгэлж байна. Маа найзаа, Баярлалаа. зүгээрээ. За би чамайг тайзан дээр урьж байна. Сайн. За найзаа гоё цоглог авьяас үзүүлнэ шүү заа юу. За. За хэн гэдэг вэ танилцъя. Намайг Отгон баярын Оомал гэдэг. Гурван найзтай авьяас үзүүлэхэд бэлэн үү? Бэлэн. Ямар ямар авьяас үзүүлэх юм? Дуу шүлэг онцлог. За тэгвэл гурван найз нь эхлээд дууг нь сонсъё. Тэгцгээе. Хүүхэд нас. Өнгөнгийн цэцгэс ялгарна. Жаргалтай хүүхэд нас минь. Онцарын цаг дулсахдаа санаалдах байх та. Ад жаргалтай хүүхэд нас. Ад жаргалтай хүүх шумууханаас илгээд дийлэх болов гэд энэ намын түүхэнд голлоо. Төмөн оддын дундаас туулан чиний хүүхэд нас тэртээ цагтаа ялахдаа үлгэлтэй зүйлэх байх та ад жаргалтай хүүхэд нас ад жаргалтай шумуухан илгээд дийлэх болов гэд намын түүхэнд голлоо. Хүмүүсийн хайрыг булаасан хийсүү жаахан хүүхэд нас минь онцарын цаг дулсахдаа санаалдах байх та ад жаргалтай хүүхэд нас ад жаргалтай шумууханаас илгээд дийлэх болов гэ намын түүхэнд голлоо. Илгээд дийлэх болов гэ энэ намын түүхэнд голлоо. Баяр хүргэе. За одоо найзгаа шүлгийг сонсъё те. За тэгье. Мод ногоолч зун боллоо. Мөтгөн шалгалаад намар болно. Би тэгээд сургуульд орно. Бичиг мэдгүй андаа би эвлүүлж дөрүүлээд наад сурна. Өнгийн хандаагаар будаж сурна. Их шиг үсгээ мэдэж авна. Ээж аавдаа уншиж өгөндөө би. Вау! Аяасаа маш мундаг үзүүлсэн юм чи найзгаа дараагийн үед оруулъя тийм ээ? За найзгаа тоглоомын болондоо урьж байна. Найзуудаа тоглоомын болондоо тавтай морил. Манай найз гэсэн тоглоомын болонд тавтай морил. За найзаа чи тоглоомын болонгийн дүрмийг мэднэ үсттэй? Мэднэ. Сайн байна. За тэгвэл одоо хоёулаа азыг хүрдэ эхлүүлэх үү? Тэгье. За тэгвэл би давшлаарыг даръя. Хэн дээр дарах бол найзаа? Мэдгүй байна. Бонг дээр дарах юм болов уу? Мишель дээр дарах юм болов уу? Над дээр дарах юм болов уу? Хэн бэ? Мишель. Ее, Мишель! За найзаа, би чамаас Мишелийн асуултыг асуулаа шүү заа юу? За Тэр зун хөдөө явдгүү? хөдөө явдаг. Явдгүү. За тэгвэл би асуултаа асуулаа. Үхэр яаж догордог вэ? Бөө гэж. Зөв байна. Тэгвэл хатуу яаж догордог вүлээ? Морь яаж догордог вүлээ? Ийхаа. Тийм ээ, зөв байна. Баяр хүргэе. Найз маань маш сайн байлаа. За хоёулаа азыг хүрднийхээ асуултанд маш амжилттай хариуллаа. Тийм болохоор одоо хоёулаа бэлэгтэй даруугаа шинжицгээе. За ингээ бид хоёр бэлэгтэй дагаа эхлүүлэхэд бэлэн болсон байна. Одоо би давшларыг дарлаа. За найз энд нэгээс 10 хүртэл тоонууд байна. Найздаа аль нэг тоог гэлээч. 10. 10. За 10-ыг харъя. 10-ын ард юу байгаа болов? Вау! Яасан гоё юм бэ? Найзаа, бяцхан бамбар тоглоомын дэлгүүрээс байна штэ. Чи Монкорт Google-дэнүүдийг 25% хямдралтайгаар авах юм байна шүү дээ. Чам таалагдж байна уу? Бай найзаа. Эрхийн бичиг нь энэ байна. Бас болоогүй. Манай нэвтрүүлгийн ерөнхий бэнтгч гарын бэлгүүдийг ажлаа. Бай найзаа. Баярлалаа. Зүгээрээ. Ингээд аяас нөхөрхөн найзыгаа авьяаслаг багчуудын дайзан дээр урьж байна. Баяр хүргэе. За найзаа. Одоо чи хайртай гэр бүлийнхэнтэй болон үзэгч найзуудаа мэндчилгээ дэвшүүлээч. Энэ дэлхийн хамгийн энэ Монголд байгаа бүх хүмүүс тайлтай шүү гэж хэлмээр. Яасан гоё үг вэ найзаа? Нэрэл тийм дээ тийм ээ? Хүмүүс бид чи бүгдээрээ нэг нэг хайрлаж явах хэрэгтэй тийм ээ? Илгүй яах вэ? За ингээд ингээд манай найз- зүйлийг зарин ээж авьяасаа үзүүлсэн найздаа маш их баярлалаа. Найзын маань юу саасан гэсэн хүсэл нь бүтэнчлэн Сэтгэлчлэн бүтээж байх болтугай. баяртай. Баярлалаа.